Шүдгүй, шүдээ нууж. Хамаагүй шүү дээ. Одоо нас өдөр хэд хүрч байна? 80. 80? Яа, ямар ануухан юм бэ? 80 хүрч ирэхэд. Өнөөдөр би ганцаараа ахмадын баяр тэмдэглэж байна даа. Одоо нэг хоёр идэхгүй хоолоо цөмөрөө нэг тиймэрхүү л амьдрах юм даа. Одооны нийгэмч юм хүмүүн энэ даа чи юмны үнэ айхтар өсөж байна. Айхтар өсөөд айхтар байна шүү дээ энэ чи. Одоо ямар сайндаа л одоо тэнд байгаа тэр махыг чи хямдхан гэл одоо тэр хар зүгээр өдийд өдийд төдийгөр очиж яваад тэр махын нэг үлдээгч аваад тий. Та угаасаа намайг дагадаг байсан юм бэ? Тийм байна уу? Тэр лаг дардаг гэдэг энэ яа дардаг юм бэ гэж. Ингээ хуруу дардаг байхгүй юу? За, баяртай. Сайн байцгаана уу ахмадуудаа. За, ахмадын баярын мэнд хүргэе. Баярлалаа. Ерөнхийдөө үнэ ханш нь хэр багш байна? Яг хоо янз янз л байгаа гэж байна. Яг хоо тэр одоо манай энэ юуныхыг бодвол гайгүй шүү дээ. Ер нь төвдөө бол аймаар байна. Мах ерөөсөө одоо 18, ястай мах чи 18 хэдэн зуу. Шулаан болохтой зэрэг тэгээ үхрийн мах бол бүр 23 500 ямар одоо ерөөсөө тэр наадын унших уу бараг. Одоо тийм аймаар их үнэтэй ерөөсөө яг хоо дараа хямд мах энд байна гэдээ дуулаад юм байна. Хаанаас ирсэн та? Би 21-ээс ирлээ. Аа, 21 21 дугаар хорлоосоо? Тий. Аа, за. 21 манай тэр хавиар бол мах үнэтэй үнэтэй. Та тэгээд юуны мах аав? Хэдэн хил мах аав? Оо, би нэг 3 хил гаруй мах авлаа. Эмээ одоо өөрөө өргөж юу чадахгүй нуруу муруу муутай. За. Тэгээд яг одоо нэг өөрийнхөө өөртөө таарах. Эмээ. За, та түр байж байгаа би таныг хүргээд өгье эмээ. Тэгв үү? Одоо асуух явах гэдэг. Би таныг хүргээд өгье. За, та түр энэ ч биш. Хоёулаа би таныг завтай болвол нэг надад нэг жоохон яриа өгчөөч л гэж гуйх гэдэг. Тэгээ би таныг хүргээд өгье тэгэх үү? За, тэгээ хүргэж өгөх юм бол яг хүргэж өгье өгье. За, тэгвэл сууч эмээ. За. Тэгээ өнөөдөр яг одоо бас бид нар чинь тэтгэвэр мэтгэвэр багатай одоо өнөөдөр нэг тэтгэврээ аваад одоо нэг жоохон чанд идэх юм авах гээд явж байгаа нэ. А, боломжтой бол маска жоохон доошлох боломжоор энэ нөгөө микро яриа нь ордоггүй их чаа ингээд. Маска жоохон доошлуулчих. Аа, за. Шүдгүй, шүдээ нууж. Хамаагүй шүү дээ. Одоо нас өдөр хэд хүрч байна? 80. 80? Яа, ямар ануухан юм бэ? 80 хүрч ирэхэд. Улстай бол олон жил яг бас чадах чинээгээр ажиллаж тухайн үед бол ажил төрлүүдийн л ажил хийлээ юм чинь. Аа. Худалдааны байгууллагат худалдагч, ярав ах үйлчилгээнд мастер тэгээ эрхлэгч гээл хийгээгүй ажил байхгүй. Зөө. Хөдөө сүүн заводын эрхлэгч мэрхлэгч гээл одоо ишгүй л юм хийлээ дээ. Одоо тэгээ яах вэ? Тэгсэн. А, өнөөдөр тэтгэвэр нь буудаг юм уу? Тий, 10 сарын 1-нд тэтгэвэр буудаг шүү дээ. Харин тийм байхаа. Хүмүүс АТМ дээр дандаа ахмад настай хүмүүс ингээ ойчирлцсан байгаа гэсэн байхгүй юу? Тий, одоо тэгээд энэ рүү чинь шуурна шүү дээ одоо. Энэ мах руу шуурна хүмүүс. Таны алдар нэр хэн бэ эмээ? Аа, намайг Дуламсүрэн гэдэг. Дуламсүрэн. За. Одоо тэгээ нэг 6 сар болох гэж байна да бурхан болоод. За. Өнөөдөр ганцаараа гэртээ баяр тэмдэглэнэ гээд аятайхангүй л байна. Тий. За, одоо хүүхдүүд хамт байдаг л даа. Аа. Тэгэхдээ зав зав муутай л байцгаахын тий. Та хоёр хэдэн жил танилцсан байсан бэ? Аа. Та одоо талигчтайгаа хэдэн жил танилцсан байсан? 63 жил. Өө. Олон жилийг хамт өнгөрөөсөн. Тэгээд энэ жил одоо ахмадын баяраа анх удаа ганцаараа хийх гэж байгаа тий. Ганцаараа юм бэ. За, эмээ. Ингээ өнөөдөр ахмадын баяр нэгдүгээрт одоо хоёрдугаарт гэх юм бол та маань бас гэртээ ганцаараа байгаа юм байна шүү дээ. Тэгээд та ингээд гурван хил махаа аваад ингээд явах гэж байхад нь би бас ингээ автобусанд нь суулгасангүй уучлаарай. Тэгээд хүргээд өгье гэсэн. Тэгээд одоо танд гэр оронд нь дутуу юмнууд өшөө юу вэ? За, тийм л байдаг юм байна. За, ингээд хоёулаа ийшээ ороод юу яая? Өшөө мах нэмж аваад тэгээд дээрэс нь та одоо гурван хил махаараа ер нь хэр удаан одоо хоол хийж идэх мах бай таны хувьд? За, яг үү ер нь бол би бол өөрөө мах бол их багаддаг. Ерөөсөн шингэцтэндээ тийм нэг сайнчгүй тааруу. Хүүхдүүд ирэх байх. Ирэхээр нь бас нэг жоохон юм чанаад өгөх юмсан гэсэн бодолтой яваа. яваа. За, тэгвэл гурвуулаа хөдлөх үү? Таарсан тэгье. За тэгье. За, би махыг барьчих. Төдий юм чинь бас тийм. Чи хүн шүү дээ. Төдий баян мама хүүхэд битгий гараарай гэж зөндөө хэлсэн. Одоо аргагүй дээ тэгнэ штэ таныг ийм өндөр настай хүн болохоор гараад явчихлаар нь дураараа явж байгаа. Загнан одоо тэгээ айгүй бол загнах л байх одоо яах вэ одоо. Яа тийм байхгүй юм нөхөө. Хавиргаа. Тий. Аа. Яг бас хүүхэд ирүүл яг. Түрүү ахуйн богсноо дааж явахгүй гэ болчихсон юм аа. Одоо тэгээ энэ хөр юм байна уу үгүй юу мэдэхгүй ээ. Зөв. За үхрийн мах та өөрөө үзэж байгаад бас тэгээ тийм амаргүй юм шиг байлээ. Махыг харъя да тий. Эмээг алдчих шүү. Жижигхэн болохоор. За. За энэ хааг авчээ эмээ нэг мөсөн ганц хаа юу хавирга гэж яхаар тийм үстэй. Тэгээ та нас болвол нөгөө хилээр нь биш нөгөө хаа гуяар нь зардаг юм шиг байна те. Дотор хилээрээ зардаг. Тийм энэ чинь жижиглэж болно. Энэ аль аймгийн ямар одоо сумаас Баян-Өндөр. Баян-Өндрөөс ирсэн те. За тавь. Наадах чаа. Энийг тавьчих. Болж гэнэ юм энэ. Эмээ нь яах юм бэ ийм их мах авч яах юм? Одоо яах вэ тэгээд үр хүүхд мөхтөө өгч штэ. Хамаагүй за тавьчих. Чи хилийг хэдээр бодож байгаа лээ? 14. За. За. Гарын маш. Чи одоо над ийм их мах авч өгөөд байгаа юм. Зүгээр. Одоо буцаж орж ирээ хоёулаа бүр ногоон авна. За. За залуу энд ер нь мах зараад байнга ирж байгаа юу? Аа хаяад л нэг ирж. Хаяад л малчин хүн ч одоо байнга энд ирэхээр ч малаа явах тий. Малаа явах. Ерөнхийдөө ямархуу юм байна энд ер нь? Ер нь гүйлгээ сайтай юм байна. Та гэхдээ хамгийн гол нь өөрсдөө өмнө нь бол одоо худалдан борлуулахаар чинь юу яагаад байдаг байсан байх тийм үү? Нөр ченж нэрт хямдхан өгöd байдаг байсан байх тийм үү? Одоо өөрсдөө авчираад ингээд зарахаар ямар нэгэн нэмэлт одоо татвар матварын тиймэрхүү юмнууд байх уу? Татаас ч юм уу энэ төлбөр төлж байгаа юм байна уу? Төлбөр төлж байгаа. Төлж байгаа. Тэгээ нэг үхэр 50 мянга гэсэн. А нэг үхрийн 50 мянган төгрөг энэ ч төлөх юм байна тийм үү? Тэгээл зарах юм байна тий. Аа зөв. зөв. Орж ирвэл 150 өгчөөл тэгээд. Тэгээд цаанаасаа бол нөгөө нэг бичиг сачиг аваад ирж байгаа тий. Бичиг сачиг нөө малын гарал үүсэл бүх юм. Мэднэ. Чи дагадаг юм уу? Дагадаг баха. За. За тэгвэл бичлэгээ үзээрэй за. За. Ямар ногоо авах юм та? Ганцхан байцаал аваад яхаа яа. Энэ бол цус түлжүүлдэг шүү дээ помидор чи. Энэ хаанахын помидор ээ? Монгол аа. За эндээс хоёр ил өгч. За одоо ийшлээд нэг шөлтэй ногоо авчих юм за. За. Энэ араа энэ өнөөдөр Ахмадын баяр юм чи ширээн дээр тавивал гоё харагдаад шүү дээ тийм ээ. За эндээс авъя. Хүн нэ нөө. Сайн байцгаана уу залуучууд 8 өндрөө. Нэг ахмад настай хүн баярлуулж аваамаа. Тийм тэгээ мах авлаа одоо ногоо авлаа. Ногоо ерөөсөө авч шалсангүй. Тэгээ одоо энэ шилтэй ногооноос аваа. Зөндөө юм ахуулаад минь хайрлаад байна. Одоо бас хүний хамаагүй. Дотроо энэ үргүү ясгүй маань. За эндээс нь авчээ. Яах гэж байгаа нэггээр бас. Би танд өгөхгүй тийм. Аа бэлэглээд байгаа юм уу? Оо за. За баярлалаа. Танд бас энэ хоёр хүн бэлэглэж байна гэнэ ахмад насны одоо өндөр насны баяр гээд. Баярлалаа. Өнөөдөр би баярлаж баярлаж. За залуучууд нэр алдар хэн бэ? Тогмод завхтай Сэлэн гэж хүн байна. Хаанаас ирж 8 яаж байгаа юм? За би өөрөө Сэлэнгэ аймгийн Алтанбулагийн хүн байна. Оо тэгээ яг өөрийнхөө одоо гар дээр хийсэн одоо нутагтаа тарьсан ногоогоо бэлдээд авчираад авчираад байгаа тийм. Хамтарна эгч болохоор Төв аймгийн Сөмбөр суманд суудаг байгаа. За. За баярлалаа. Тиймээ ууд савны юм байна. Байхгүй нэг уут өгчөөч. Том энэ жижиг юмнууд л хийгээ яваад байдаг. Тор байгаа манай. Байгаа мó? Эмээнэр чи нөө даавуун тортой тий. Эмээнэр нь голдуу тортой л явж байдаг юм аа уг нь яах вэ? Тэрийг бодоод. Энэ тэгээ шилтэй ногоо нэг л байх юм уу? Өшөө өгөрцөн эднэр авахгүй мó? Энэ биш юм уу? Энэ биш юм уу? Энэ юу юм? Энэ болно шүү дээ болно. Энэ бүхэл төрлийн Энэ яадаг юм бэ? хольсон ногоо. За. Болъё л доо чи бадар байна та нарыг одоо ер нь. За энийг өгч. Энэ танд. Энийг л авъя. Үгүй энэ гурван шилтэйг авах гэж байна юм аа. За. Оо одоо болъё тэр байна ямар. Зүгээр юм ээ. Аймаар юм бэ та нар чи бурхан маань гэж. За маа. За энэ бол энэ хоёр хүн танд бэлэглэсэн шүү. Энэ мандрий. Тэглээ тийм. За би барина. Түр тавьж байгаарай юм аа. Би мөнгө шилжүүлээд авах. Хэд Тийм хүнс өгч өгч ганц шил өгчөөд. Эмээ насандаа ингэж юм уу энэ үзээгүй. Ингэж хүнтэй таарж ингэж ерөөсөө тий. юм хүм ахуулж үзээгүй юм уу? Тий, гонзон манзан хүн нэг удаа нэг хүүхэн зайлвал зогсоолоо. Өө бас саяхан нэг энэ биентэй л хүү юм байлгүй дээ би. Энэ 21 дотор яваад бас нэг ганцхан хэл мах авъя гэж зогсоод байлаа. За. Тэгсэн нэг хүүхэн зогсоолоо лээ. За. Тэгсэн чинь намайг мах авсан чинь эмээ би мөнгийг өгчихье, би мөнгийг өгчихье гэдэг. Хэзээ? Яах юм бэ? Одоо нэг сарын өмнө байхаа. Дахин тэгэж олон юм авахуулж хүнийг бас болохгүй штэ гэдэг. Эмээ нь бас хүн хайрладаг юм да. Одоо хайрлахаас болохгүй штэ чи бас. За, тэгэл алах. За, сайхан баярлацгаагаарай. Сайхан баярлаарай. За, зүгээр юм. Яасан гэнэ? Айхтар юм боллоо, зүгээр а ямар ч их юм ах базар байна гэж ямар айхтар юм бэ зүгээр. Сайхан жоохон байхгүй юм бэ. Сайхан залуучуудаа таарч ямар буянтай өдөр юм бол миний одоо. Ёстой мундаг сайхан аз хийморьтой өдөр юм байхаа. Тэгэхээр нүүрэн дээгүүр дарах гээд энийг ардуур нь ингэчээ та тэхгүй юм ээ. Тэгээ тэг минь. Тий, тэгэхгүй бол бас манай эмээ ч жоохон <laughs> намхан байж шүү. Агшсан байж тээ эмээ одоо. Жоохон бүр одоо намайг одоо ерөөсөө хүүхдүүд тэгдгийг. Аа. Одоо нутгийн улсууд ч гэсэн бүр жоохон болоод байх ингээд. Нөө нуруу нь бүр ингээд дашраараа суучихсан. Тэгээд эмээ нь юм өргөж явж чаддаггүй маа. Ямар сайндаа одоо нэг 3 хил юм авчвал нөгөө тийг юусан байна лээ. Тэгэл бас баяжицгаал явж байгаа хүн шүү дээ эмээ чинь. Өнөөдөр одоо дарханаас хүү чинь 100 мянгыг шилжүүлээ. Тий. Цалин 600 мянган аваад ороод тий. Аа тийм. Та хэд ч одоо мэдэхгүй хичнээн төгрөгийн юм аваа мэдэхгүй ер нь. Шалаагүй шалаагүй. Зөндөө л их юм авчихлаа одоо тэгээд ер нь айхтар сайхан л юм болж байна да тий. Тэгэл явсан да. Нэг өөрөө бол нэг 90 хүрнэ гээл ярьдаг байсан. 90 хүрэх чанцаа бол байсан уул нь бол тэгээд бас яг үгүй тэгээд бас ер нь бас буянтай хүний л үрсад би бол өөрөө ч ялгаагүй, миний хань ч ялгаагүй, сайхан ханыхаа буянд цаа үеийнхээ буянд сайн сайхан явж байгаа. Ерөнхийдөө бол уул нь яах вэ тийм нэг их айхтар гоцож буцаад байсан юм бол хоёр идэхгүй хоосон хонохгүй яах вэ тэгээд хань маань байхдаа бол яах вэ миний хань бас сайхан хүн байсан. Дандаа л унаа цуцаатай дандаа л бас сайхан. Тэгээл энэ өнөө жил би ганцаараа Ахмадын баяр тэмдэглэж байна да. Улсаас одоо танд одоо өгж байсан гавьяа шагнал, урамшуулал, одон медаль юу байна? За яах вэ? Би одоо ер нь бол би худалдааны тэргүүний ажилтан. Оо зөв. Одоо Булган хотын бол одоо хотын аварга худалдаагч. Аа. Тэгээд яг ер нь ойр зуурын шагнал бол зөндөө л байна л да. Тийм тэгээд алдар тэхийн хоёр дугаар одонтой. Оо ямар л. Тийм тэгээд ер нь нэг одоо өөр ч нэг юм байхгүй л байна да. Яг хүүхдүүдээ нэг их айхтар жигтэйхэн хоолгүй болчлаа. Алий хоол өгөөрэй, алий тэгээрэй ингээрэй гээд яг нь ховор шүү дээ. Одоо тэгээ эднэрийг энийгээ л яад нэг хүргэхгүй болвол нэг дараагийнхаа сард хүргээд нэг арай бас нэг аятайхан ингээ болгочих юмсан гэдэг л тооцоотой байхыг л боддог тийм ээ чинь бол тийм. Өөрийнхөө тэтгэврээр л Тийм өөрийнхөө тэтгэврээр л болж игэл тийм бол дарамт учруулахгүй дарамт учруулчихгүй шиг болчих юмсан даа л гэж боддог тийм тэрээс биш өөр нэг тийм гялалгаа талалаад байх юм бол юм эдэн байхгүй яг хүүхдүүд маань яг ус өөрснөө бол дор дороо нэг болзогсон болж байгаа улсууд яг боломжийн яг тэ нэг хоёр идэхгүй хоосоонохгүй цөмөрөө нэг тиймэрхүү л амьдрах юм даа одооны нийгэмч юм хүмүүний даа чи хүмүүний үн айхтар өсөж байна. Айхтар өсөөд айхтар байна шүү дээ энэ чи. Одоо ямар сайндаа л одоо тэнд байгаа тэр махыг чи хямдхан гэл одоо тэр хар зүгээр өдийд өдийд төдийгөр очиж яваад тэр махын нэг үлдээгч аваад тий энэ намайчингууд юу жоохон бууж ил байгаа байлгүй. Манай ээж наа ээж үл яг хөдөөний мал малсан малч улсууд байсан. Тэгээд эхээсээ би чи 12 удаа байлаа. Одоо дөрөв нь байхгүй 8 нь үлдээд байна. 8-ын хамгийн том нь би бол одоо энэ одоо тэгэл юм ёс ёсорон байх болтугай даа. Тэгээд залбирах юм даа. Дүү нар маань өглөөнөөс хойш Ахмадын баяр хүргэе гээл утастаад л байна тийм тэгээд. Одоо тэгэл цөмөөрөөр юун дээрээс үзчихэл нэгч чи ёстой юу болж юм болоо ёстой гоё байна л гэх байх та одоо юу шударга хүн байсан манай хөгшин бол. Манай хүнийг одоо ингээл аймгийн намаа хорооны ингээд хөдөө суманд одоо ингээд нэгдлийн даргаар тавья гэхээр аймгийн намын хорооны хэсэг бүлэг хүмүүс Бүлэглээд одоо татаж унагаж яасан гэж байгаа штэ явуулахгүй. Нэгдүгээр нарын бичгийн дарга нь дэмжиж байхад л тэнд ажиллаж байсан улсууд нь болохтой зэрэг татаж унагаж яасан гэж байгаа юм даа. Явъя. Би одоо мэдэхгүй өөр газар зам зааж мэдэхгүй шүү дээ юм чи. Ерөөсөө зам бас ёстой зааж мэддэггүй ерөөсөө. Яана түлхүүрээ. Аа манай энэ хоёр хүн суудаа тэгээд. Ориг сүүтэй цай биш юм ээ. Аа тийм ээ яг өглөө нэг. Сүүтэй цаашаа жуудаг юм аа. Эмээ бууж хүү. Яг эмээ. Зүгээр. Баярлалаа эмээ. Аа, одоо зүгээр хамгийн Хүндрэл танд хүндрэл өсвөл та үр хүүхдийгээ ихээр сайхан хамтдаа ярьж хөөрөөд суугаарай заа. Тэгнэ тийм. Та Facebook дээр юу? Аа? Facebook байгаа юу? Байгаа. Би тан дээр өөрийнхөө пэйж хуудсыг гаргачихна. Оо, тэгээрэй миний хөө. Одоо наадах ямар юм дээр нь гардаг юм бол зүгээр л үзэхээр гараад ирдэг юм уу яадаг юм бол. Хөө яах нь вэ? Та хоёрт өгье. Үгүй, мөнгө авахгүй юм аа. Би танд чинь тус болох гэж яваа болохоос танаас мөнгө авах гэж яваа юм биш ээ юм ээ. Эмээ нь яах вэ, энэ чи бас арай Болохгүй юм ээ. Гарын цайлга. Яах хэрэггүй. Баярлалаа, энэ чинь Зүгээр ээ эмээ, яах хамаг юмыг авчихад одоо тэгээд муухай үсттэй энэ чи. За тэгвэл ингэ манай зураглаач хийж байгаа залууд нэг л 20 мянган өгчих. Тэгээд л болоо. За. Тэг болохгүй шүү дээ юм аа. За. Яг одоо зүгээр сайхан хамаг юм. Нэг ширхгийг л авъя. Нэг л мандарин авъя. Та хүүхдүүддээ өгөөрэй. За. Ав нь бол их олон төрүүлсэн. Сумандаа юм байна те гэхдээ. Зөв. За одоо ингээд ер нь бол одоо манай Дуламсүрэн гуайн одоо те одоо талигч хөгшин бол одоо тухайн үедээ одоо эдгээр яг сайхан залуу цагтаа Булган аймгийн гурван булаг сумын одоо цагийг эзэлсэн их аварга байсан байх шүү дээ те. Одоо сумын зам байсан байна гэсэн үг тийм үү. Тэгээд 62, 63, 65 ер нь нэг 62 оноос авахуулаад 1988 он хүртэл бол одоо дийлэнх түрүү үзүүрт нь одоо байж байсан юм байна. Тэгээ одоо энэ сайхан зураг нь харагдчихаад. Та угаасаа намайг дагадаг байсан юм байна. Аа? Та угаасаа намайг дагадаг байсан юм байна. Тийм байна уу? Тий. Та энэ өмнөх миний бичлэгнүүдээс үзэж байсан байна угаасаа. Аа за ер нь бичлэг үзэх дуртай. Ер нь өөрөө тий. Харин тийм байна. Би ороод ингээ харсан чинь Follow гээд дарчихсан байсан мэдэхгүй ингээд дарсан чинь follow биш болчихгүй юу. Энэ чинь юу билээ гээд дарсан чинь өмнө дагадаг байсан байна. Тэгээд харин сая хайсан чинь угаасаа шууд бичлэгнүүд нь гарч ирсэн байхгүй бүр ингээд. За. Мартчихгүй бол үздэг. Заримдаа мартчихаад үзэхгүй. Нэг үзэхээрээ салахгүй тэгээд одоо тиймэрхүү маягтай л. За. Энэ ч тэгээ чимээгүй болчихлоо. За Дуламсүрэн гуай тэгээд өнөөдөр манай контентэнд оролцсонд баярлалаа. Тэгээд танд эрүүл энх урт удаан наслахыг одоо хүсэн ерөөж байна. Тэгээ манай Facebook-ийн пэйжийн дагагч нараас одоо танд одоо урмын үгээ хайрлаж одоо сайхан одоо тий зүрх лайк дарж одоо ингээд таныг улам сайхан одоо ингээд мялаах байхаа. Одоо тэгээд хураалах байх гэж бодож байна. За тэгээд өнөөдрийн бичлэгтэй хамт байсан одоо бүх хүмүүстээ баярлалаа. Ингээд Ахмадынхаа баяраар Дуламсүрэн гуайгаа баярлуулж чадсан байхаа гэж бодож байна. Та хоёртоо ч гэсэн их баярлалаа. Одоо цаашдын чи ажилд их амжилт хүсэж, эрүүл сурвал амар амгалан байж, урт насалж удаан жаргаарай. Энэ олон сайхан ахмадуудыг ингэж баярлуулж яваа хүн чинь та нар их сайхан буянтай хүмүүс юм байна. Одоо их л баярлж байна даа. Энэ бол одоо баярлахаараа тэг хэлэх үг чинь барагтаа бол орж ирэхгүй дээ. Өөрөө ч ер нь жоохон хэл ярианы бас соёл муутай хүн шүү. <laughs> Тий. За эмээ ингээд хоёр дүү нь явлаа. Тэгээд та минь урт наслаарай. Тэгээд бичлэгээ үзээрэй. За. Зөндөө л их энэ хамгийн минь авчихаад одоо тэгээд гоё. Зүгээр эмээ за. Нэг үнсүүлчихүү. Тэгээ. За. За. За баяртай эмээ. За баяртай баярлалаа. За. Тэр лайк дардаг гэдэг энэ яад дардаг юм бэ? Ингээ хуруу дардаг байхгүй юу? За. За баяртай.